Үлхөтгөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай гэж орж ирж байна л да. Энэ тусгай хамгаалалттай дахин цаасад Богдхан уулын газар нутаг дэвсгэрт байгаа гэд. Энэ ер нь бол одоо бид нэр жиди өмнө улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагаад дөрвөн хуулийн төсөл орж ирсэн. Энэ дээр үл хөдлөхөрөнгийн бүртгэлийн тухай хууль дээр нэлийн одоо нэлийн маргаан үүсчиж бас энд газар өмчлөх эрхийг улсын бүртгэл бүрдүүлэхдээ Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх хуулийн 4-1-1 заасан хэмжээгээр л бүртгүүлэхээр болгож одоо сүүлдээ Нямдрал цайд яг томьёолын бичиж өгч зохицуулсан л да. Тусгай хамгаалалттай одоо газрын тухай хууль, ашигналтын тухай хууль, ер нь энэ эднэрээр энэ хуулиудын дагуу газар эзэмшиж ашиглаж байгаа иргэд тэгтээ дандаа мэдээлэлд орхон одоо төрийн өндөр эрх мэдэлтэй албан тушаалтнуудын нөмір нөлөөлөгдөр байдаг усуд л тэр байга л да. Тэр нөхөр 10га, 30га, 100га энэ ийм хэмжээгээр эзэмшиж байгаа. Тэгэд уулаар нь, амаар нь, гол хорхоор нь, өнгөтэй өөттэй газар болгоны гашаад эзэмшсэн байгаа. Тэгээ энийг цааштай яах юм бэ? Энэ талаар нь тодорхой хариултыг Цэрэнбатан сайдаас асууя. Тэгээд энэ ая зөвлөлтийн зориултаар авчаад энэ дээр нь ингээд шал өөр зориултаар орон сууцнууд барьдсан одоо энэ дээр үл хөдлөхөрөнгийн одоо гэрчлэгийг л яг найдвартай болгож өгөх нь л дээ. Өхөн энэ бол энэ хуулиар тийм өөрчлөлт орж ирж тэрийг л хамгаалсан юм орж ирж байгаа юм байна. Урд нь бол яг одоо энэ дахин цаастай газарт айлчлалтын зориултаар хэрвээ орон сууц барьсан айлчлалтын зориултаар биш орон сууц барьсан бол энийг одоо үл хөдлөхийн гэрчлэгэн олгохдохгүй эдийн хурдлыг явцсан. Энэ бол хуулиар зөрчөөд л хийгдсэн байхгүй юу? Тэгээд энийг ер нь 2008 он даа тэгээ 2012-16 он гэл яг энэ дархан цаасад газарт энэ тэр тусмаа энэ богд одоо дархан цаасад богдхан уулын газар гэж байгаа хгүй. Яг энийг эсхийг яг ингээд ерөөсө орон сууцнуудын албан ёсны болох гээд хууль зөрчиж хийцсэн юм улсын хурлаар хуульчилж албан ёсны болох гэж хит хит удаа хуулийн төсөл орж ижсэн шүү. Тэгээд нийгмийн нөгөө одоо эсэргүүлэлтэд тулгараад тэр хуулиуд улсын хурлаар батлагдахгүй явж байгаа. Одоо энэ харин батлагдахаар болж байгаа мó яа харахгүй энийг л халахчилсан хууль байна уу гэж ойлгож байна л да. Тийм учраас нэгдүгürt за ер нь тэнд газар өмчлөх эрхийг энэ Монгол Улсын иргэн газар өмчлөх тухай хуулийн тэр 4-1-1-ээр газар өмчлөх эрх нь бол тэр хэмжээгээр байгаа юу нөгөө 0.7 тийм ээ 0.3 0.5 гэж одоо байдаг штэ ах хэрэглэн тэрвэрэ байх уу эсвэл одоо тэнд хавсуудтай бол хід байсан ч энэ хуулийн цаав галхавчндор газар өмчлөх эрх нь том бодож очих гэж байгаа юм уу гэдэг юм ийг асуух гэж байна. Нөгөө түр дахиад лавлж асууя. Энэ хэдэн зуун гагаар нь, уулаар нь, амаар нь, гол горхоор нь, өнгөтэй өөттэй болгоны хэдэн зуун гагаар нь одоо хэдэн 10 жилээр эзэмшиж байгаа, ашиглаж байгаа энэ байдлыг яах юм бэ цаашид? Энэ талаар ямар бодлого баримтлаж байгаа вэ гэдгийг хэлье. Хавар тэр хууль батлагдах үед нэлээд маргаан болж ирсэн юм л да. Дахиад нэмэлт асуултаа асууна. Хариулт За цэрэн бүтээгчийн асуултанд хариулъя. За бэрхшээлийн асуултанд хариулъя. Тэгээд та тусгаан хамгаалалттай газрын нутагт газрыг ашиглана. Тодорхой гэрээ хууль дүрмийн дагуу өмчлөх асуудлууд байхгүй гэдгийг. Дээрээс нь сая таны хэлээд байна. Олон жил Монгол улсын одоо их хурл төр засаг яг тулгунтсан асуудлыг шийдэхээр улс төр болон сонгуульд өгч ийн гэдэг хаацалж ингээд үе үеийн дараагийн улс төрийн албан тушаалтнуудаа одоо маргаантай юм сэдв өвлөгдөж ирсэн. Үүний нэг нь байгаль орчин аялал жуулчлалын яам дээр одоо байдаг энэ Богдхан дархан цаас Богдхан уулын одоо тусгай хамгаалалттай газрын нутгийн газар ашиглалтын асуудал. Олон жил ярьсаа яриад юу шийдэгдэвгүй учраас гарцсан ингээд явъя. Энд хоёр гурван талын асуудал өндөгч байгаа. Нэгдүгээр тухайн газар нутгаар байгаа хуулийн дагуу тайлбартаагаар амар хотглог цэгийн зориултөөр баригдсан орон сууц уу орон байрны асуудлыг худалдаа авсан иргэдийн эрх ашиг хөндөгч байгаа.
хоёрдугаар тухайн газар нутгад байгаа төрийн болон орон нутгийн төсөө санхүүждэг төрийн байгууллагуудын одоо албан контор байрны асуудлуудын одоо өмчлөл бос асуудлууд яригч байгаа. Гуравдугаар одоо хувийн хвшлийнхний тэр бизнесийн зорилтоор ашиглаж байгаа объектуудын эргэцүү асуудлууд нь одоо ингээд яригдаад үе үеийн сайд нар шийдэх гэхээр улс төр болж ин сонгуул болж ин цаг нь болоогүй гэсээр хагаад бид 10 гаруй жил болсон асуудлыг нь одоо ингээд шийдэж чая. Нурааж үдсэн 32 сая төгрөгийг гаргаад байгаль орчин ажилчлалын байгаль хамгаалах сангаас гаргаад тэр шивлээрээр оригцсан иргэн дайчин хүүгийн байрыг нуураасан чинь шүүхээс хичнээн буруу газар байсан гэсэн тэр хүний өмчлөлт байгаа каркасын төмрийг өөр газар одоо хохирол учруулсан гэдэг юм гарч ирж байгаа. Таны хэлээд байгаа дараагийн хоёр дахь асуудал нь бол тэр олон зуун гаагаар хассан хүмүүстэй байгаль орчны үе үеийн сайдууд тэнцэж ирсэн боловч шүүхийн шийдвэрээр аж ахуйн нэгжүүдийн талд гарсан. Өнөөдөр бүх шүүмжлэлтэй байгаа. Зайсангийн аманд оюун хор сайдууд авц огсоол байрлаа. Миний үед нийтийн одоо бизнес газар байсан чинь тухайн газар нутгийг эзэмшдэг хүнтэй нэг 40 орчим га гадсан хэрүүл одоо ингээд 10 жил болсон. Нохо хороо шиг байна. Байгаль орчны юм энийг цэгцэл гэдэг шүүгийн шийдвэр аж ахуйн нэгжүүдийн талд гардаг. Өнөөдөр өглөө эрт 7 хоногт энэ аж ахуйн нэгжтэй холбоотой асуудал шүүгийн шийдвэр Монгол Улсын засгийн газар байгаль орчны яамны талд гарах юм бол үлгэр жишээ амрах аяллалын тэр цэгийг байгуулна. Гэхдээ газрыг шүүх шийдэт байгаа учраас энэ дээр одоо шүүхийнхэн маань анхаарах байхаа. Бэлэгч шин хэлж байгаа ерөөсөө л тэр. Мөнгөө төлдгөө. Тэгсэн мөртлөө цуцлахаар цуцсан шийдвэр шүүх төгшдөг шүүх алдах цохоод аж ахуйн нэгжийн талд гарч байгаа. Төрөн би хэлсэн. Нийтийн эзэмшлийн зам талбаатай холбоотой асуудлуудыг сүүлийн 2 жил аж ахуйн нэгжүүд маань ойлголцоод газраа татаад багсгаад ийм өөрчлөлт шинжил гарч байгаа. Энд зүү зөкстө зохион байгуулалт бий болохын тулд баригдсан үйл хөдлөлийн асуудал дээр нь татвартай болгоод асуудлын цаашид ерөнхий төлөвлөлт байгаль орчны одоо нийт харагдц байдал нийтлэг Улаанбаатар хотын иргэдийн эрх ашигт нийцэн шийдвэр гаргахын тулд дээрэс нь богдхон уулын унган төрхөө хадгалахын тулд энэ татвараар бий болох орлогоор экологийн гарц зэрлэг ун ан амьтны биотехникийн арга хэмжээ сэлгийн сууршуулалт хөрс хамгаалал ургамал модлог зүйлийн хамгаалал гэдэгт бид мөнгө зарж ажилланаа. Нийтлэг тусгаарлсан байдлаар богдхон уулын дархан цаазад газрын байгаль хамгаалагчдын төсөө улсын жишгээр явчихт юм аа. Тэгсэн мөртлөө хүн амын 50% нь амьдарч байгаа Улаанбаатар хотын гол энэ ногоон байгууламж усан газрыг хамгаалах дээр бид нар хангалттай зардал тавьж өгч чадахгүй байгаамаа. Энэ дээр нэмэр болно л гэж үзэж оруулж ирсэн гэдгийг хэлжээ. Тэгээ цаашид сахилга баттай хуулийн дагуу бүгд үйл ажиллагаагаа явуулна. Төр захиргааны байгууллага. За бэлэг тгшүүн 1 минут. За ард түмэн биднээс юу хүсэж байгаа вэ хэдэрэг? Ерөөсөө төрийн энэ шийдвэр гарах төвшөнд байгаа эрх мэдлэгтэй албан тушаалтнуудад хариуцлага тооцдог болгосыг өгөөч ээ. Ингээд чудрах усыг тогтоогоод өгөөч гэж хүсэж байгаа. Энэс бод сүулдэ ингээд тесрээд бухимдах хэмжээнд очицсан. Гэтэл хууль зөрчиж зөвшөөрөл олгосон тэр албан тушаалтан хэрвээ тэр албан ажлаасаа чөлөөлөгдсөн ч гэлээ хэлсэн. Хэрвээ хууль зөрчиж зөвшөөрөл олгосон бол хэрвээ тэнд одоо таны сая тэр буулгачаа бид нар байхын төлөх болсон гэдэг чинь өөрөө хэлэл тэр төлбөрийг хэн төлөх ёстой вэ? Нөгөө хууль зөрчид тухайн үед шийдвэр гаргасан тэр төрийн албан тушаалтан тэрийг төлдөг, хариуцлага тооцдог ийм л болгох юмыг хуулинд оруулаад өгөөч гэдээ одоо энэ 4 жилд өөрөө хууль зүйн яамаг энэ гшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Сэрэн бутаа сайд хариулах. Олсон тий. Олсон гэсэн үг.